Positive Mongolian-сын үзэгч, дэмжигч эмэгтэй байна. Намайг Нинжин гэдэг. Харин миний хайртай хүнийг Гүн Бадрах гэдэг. Миний хайрт Монголд салса бүжиг түгээн дэлгэрүүлэгч багш хүн байгаа юм. 2 жилийн өмнө би хайртай хүнтэйгээ хамт хөдөө явж байгаад маш том авт тээврийн осолд орж нуруундаа хүнд гэмтэл авчихсан юм. Тухайн үед мэдээж маш хүнд байсан. Гэхдээ бид хоёр тэр бүх хүнд хэцүү зүйлсийг даваад өнөөдөр улам илүү бие-бие ойлгож хайрладаг болсондоо туйлын их баяртай байдаг. Бидний хувьд маш их төвчээр, хамтын хичээл зүтгэл, хайр халамжаараа энэ бүхнийг даван гарч яваа залуухас учраас энэхүү түүхээ та хоёртайгаа болон бусад олон хүмүүстэйгээ хуваалцмаар санагдсан юм. Тиймээс бид хосын жор төсөлд хамрагдах боломжтой юу? Хүндэтгсэн Нинжин. Бацхан хосын жор маань эхэлж байна. За тэгээд 7 хоног болгоны даваа гарагт бид хосын жорыг таа бүхэндээ хүргэдэг байгаа. За тэгээд энэ удаа бас нэг гайхалтай хостой бас бид уулзахд бэлэн болоод байна. Энэ хоёр хос маань бол хоёулаа бас сайхан бүжгэлдэг. За тэгээд одоо сайхан ярилцаад онлайнаар бүгдээрээ бас сайхан танилцъя гэж бодож байна. За заавал энэ бичлэг үлдсэж байгаа цаг мөчийн мэндийг хүргэе. Үзэгчдээ болон хоёртоо. Баярлалаа. За намайг бол Нинжин гэдэг. Аа би Дөнгөс сая анагаахын сургуулаа төгссөн байгаа. Нөгөө яг ослын юунаас болоод 1 жилийн чөлөө авч байгаад тэгээд сая төгссөн байгаа. За тэгээд бас хоббигоороо бүжиглээд тэгээд хайртай танилцсан. За намайг Гүн Бадрах гэдэг. 2012 оноос хойш салсагийн багш. Тэгээд ерөнхийдөө Монголд салса бүжгийг хөгжүүлэхэд өөрийн хувь нэмрээ оруулаад зүтгэж яваа юм залуу байна. Тэгээд энэ бүжгээр бүгд нада амар хөдөлгөө өгсөн. Хамгийн том бэлгэн бол манай Нинжин байгаа. Манай үзэж байгаа үзэгчд болохоор манай хоёр хосыг хосыг одоо өнөөдөр нөгөө хосын жард оруулсан шалтгааны би өөртөө тайлбарлачих гэж бодлоо. Аа за тийм. Яг л Нинжин маань бид нар л холбогдсон байгаа. Бид маш олон хүмүүс хосын жард орохоор хас үсэл дэлгээдэг холбогддог. Тэгээ Нинжингийн маань битсэн цахаа маш их сэтгэл төрсэн, сэтгэл тогтлуулсан. Үнэхээр сонсхийг хүссэн учраас өнөөдөр бид хоёр та хоёрыгоо сонгож оруулахаар болсон. Тэгээд юун дээр захаан дээр болохоор би нэвтрүүлгийнхээ талбаар ингээд тодтогч хэлмээр байна. Учир нь юу вэ гэхээр Нинжин маань одоо жилийн өмнө тийм Нинжин хичээ жил одоо 9 сард 2 жил болсон. Аа за. Ойролцоогоор 2 жилийн өмнө автомашины ясалт орсон байсан тийм. Тэгээд энэ бүхөө одоо зүйлийг энэ хүнд хэцүү бүхнийг хамтдаа даван туулж гарсан гэсэн энэ тайлбарыг илгээсэн байсан учраас би бас бид хоёр ярилцаад маш олон асуудаас энэчнээс та хоёрын жороос та хоёрын тухай бас энэ түүхийг сонсоосоо мэдээсэй гэж хүсээд оролцуулж байгаа учраас үзэгчд маань наашаа суугаад маш сайн ингээ харалтай сонсоорой гэж хүсэх байна. За тэршлэж явь тий. Аа баярлалаа. Маш олон хасуу мэдээж хандж байгааг тэгээд тэр хасуу дундаас сонгоо оролцуулсан баярлалаа. Бид хоёрын амьдралд маш том одоо шалгуур, маш том боломжууд, тэгээд маш том ийм харилцааны дэвшил, за тэгээд бие бинийгээ таних тэр боломжуудыг ерөөдөө олгосон. Яг мэдээж тэр бол яг нэг хэцүү цаг мөчүүд байсан л да. Тэгэхээр яг тэр нэг хэцүү цаг мөчүүдийн ард нь гарцгаар тэр зүйлс айгүй тийм нандин жаргалтай болж харагдсан байлээ. Ард нь гарсны дараа. Тэгэхээр яг үндэ тухайн цаг үед бол хэцүү гэхээс илүүтэйгээр энэний ард гарна гэж зүтгэжсэн учраас тэр яг тийм хэцүү гэхээс илүүтэйгээр яг тийм нэг улаарсан үе байсан гэх юм уу. Яг ингээд хамтдаа байх ёстой гэж миний хувьд бол яг ингээд энэ зүйлсийг давж гарах хэрэгтэй гэж бүр ингээд улаарсан байсан үе байсан. Тэгээд одоо бол дурсамж тэгээд одоо юу гэдэг нь
хэрэгтэй үед яг ингээд санаж эргэж нэг санаж юу болсныг эргэж нэг санаж хардаг тийм дурсамж болсон л доо. Бид хоёр 3 жилийн өмнө яг бүжгэн дээр танилцсан байдаг байхгүй. Тэгээ бүжгээр ингээд яг анх танилцсан түүхээ бол тэгж яагаад яри магадгүй илэрхийлэн ярих байх. Тэгээд замын үед бид хоёр хөдөө орон нутагт очиж нөө Саса Бактага зохион байгуулалт сургалт зохион байгуулалт хүмүүс ингээд арга хэмжээ зохион байгуулалт гэсэн байхгүй. Тэгээд 2 жилийн өмнө 9 сард замын өдрөө явж байгаа бид хоёр хойдолд яг нэг хоолзонд явж хүмүүс унтдээ шүү дээ тий. Хойдлын ингээд санал дээр хоёлаа ингээд ормор засаж байгаа сайхан ингээд хэрэгээ унтчихсан байхгүй. Бүсээ зүгээгүү. Тий бүсээ зүгээгүү унтчихсан. Манайхаа ташаан дээр хоолзонд явж байгаа бүсээ зүгээрээ. Тэгээд яг ингээд унтж явж ирсэн чинь нэг мэдсэн чинь ингээд жингүүдэл ирсэн байхгүй. Юу болоод байгааг мэдэхгүй. Тэгээл нинжин тэмэрсэн байдгийн тэгээл ингээд яг сүүл сонсоод машинтайгаа бид нар 3 өнхөрсөн юм байна тий. Тэгээ 3 өнхрөөд би яг замын үүдийн имлэг ухаан орсон. За яг тэр ухаан орох хүртлэх мөчийг одоо нинжин тавруул ярина. За тэгэл ер нь асал хэдэж байна. Айгүй хурдан болоод өнгөрт юм элэ. Тэгэл нэг гэхэд л эргэл тэгэл нүдэ анаал нээсэн чинь амар юм болсон. Тэгэд хамгийн түрүүнд гумбаг манд гаргасан байхгүй. Тэгсэн чинь гумба ухаангүй тэгэл хамдрал яана гэл. Тэгээ хойноос намаа гаргаал ингэсэн чинь хоёр хөл ингээд дэлгэгдээд би өөрөө удирдах чаддгүй. Тэгээд би шууд нөгөө өөр анагаах болохлээр за миний нугас гэмтсэн байна. Нугас тасарчих гэж бодоод тэгээ за би ингээл насан туршдаа тахилттай болсон юм байна гэл шууд яг тэр үед нь орд санаанд орж ирэл. Тэгээд тэрээс одоо нөгөө намаг нөгөө имлэг рүү зөөвлөхөөр яаж яахт нь яг нөгөө яг хээр тал ямар ч тусламж үзүүлэх хүмүүс ахгүй. Тэгэнгүүт ингээд нөгөө дүргний тэргээ дууцсан байж хоор нэг замын унаа дуудаад тэгээ бид нараас өөдөөс нь тасч авсаахгүй. Тэгээд би өөрөө за нугас гэмтсэн байгаа учраас би өөрийгөө ингээд яг нөгөө ямар ч нөгөө нэг одоо юу гэдэг вэ бэхлэгэ гэж юм байхгүй тэр үдсэн. Тэгээ би өөрөө бие ингээд яг чангалаа за би нугасаа дахиж гэмтэж болохгүй гэд бодоод тэгээ ингээд чангалаа дөргүүлээд имлэгтэй өргөлсөн байхгүй юу. Тэгээд замын үд дээр чинь бараг 2 өдөр шахуу болсон байхгүй юу. Тэгээд нөгөө хотоос яагаад гэвэл би ч айгүй хүнд гэмтэлтэй учраас хөдлөж болохгүй. Хөдлөж болохгүй. Тэгээд унаа тэргээр зүгээр явчлахгүй. Заавал зориулалтын машин дуудд юм лээ. Тэгээд тэрийг дуудаад ингээд явах гэсээр л ерөнхийдөө бараг 2 өдөр шахуу болж хагалгаанд орсон юм тий. Тэгээд хотод ирээд гэмтэлтэй хагалгаанд орох гэсэн мэдрэлтэйгээ ойртсон. Ингээд гэмтэлтэй хагалгаанд орохоос илүү тэгээд 3 дугаар эмчтэй нөгөө таньдаг юу сайн эмч байдаг гэдэг. Тэгээд мэдрэлтэйгээ ойртсон байгаа учраас одоо 3 дугаар мэдрэл сайн гэдэг утгаараа 3 дугаар амьдсан байхгүй. Тэгээ хамгийн гол нь нугаснаасаа бүр 1 мм л зурцсан. Тэгэл дахиад жоохон орсон бол нугас тасраад насан туршдаа суумгаа. Би ч нэг яг нэг юм цэжнээсээ доош ямар ч мдэггүй болчихсон байхгүй. Тэгээд тэрийгээ ингээд ашгүй азар яг нэг үе нь бол ерөнхийдөө бол бицэрсэн. Одоо л тэгээ ингээд бицэрсэн үе нь орхотой нугслуугаа ингээд шахаад орцсон байсан гэсэн үг байхгүй юу? Тэгээд бүх юм мэдээг болоод тэгэл тийм юм болсон да. Тэгээд хагалгаанд орчоод гарч яг тэр хагалгаанд орсны дараа мараа намайг гэрээс уулзуулгүй. Тэгээд хамгийн гол нь тэр үед чи яг илүү одоо киногоор ярих юм бол илүү сонирхолтой болгож байгаа хэсэг нь юу вэ гэхээр бид хоёр нэг юу гэрээний тага ерөөсөө хин чинийгаа танилцуулаагүйсэн. Аа тийм. Тэр бас айгүй таам. Манай гэрийнхэн бүр гумбаг мань үзэхгүй ягаад хамтыг залуу голоохныг авч авчаа ингэцлээл гэж байна. Тэгээс бөө юм болоо. Тэгээд яг нөхцөл байдал яг тийм байсан. Тэнгүүдээ би ч нэг авч яваад ингэсэн. Гэт тэнгүүд шууд ингээд уусаа хинч байсан тэгэн штэ те ингээд ийм юм ирж байгаа. Гэтэ одоо бол зүгээр болцоо байгаа. Тэгээд тэр үед бол ерөөсөө ингээд ер нь намайг оруулахгүй уулзуулахгүй тэгээд ингээд шууд ингээд чи нэг тим нэг амир тим угаасаа хинч байсан тим төр зураг ингээд болсон таадах байх тийм. Тэгэнгүүт би бодож байгаа. За одоо яаж нинжингийн хажууд очих уу? Хажууд ингээд хажууд нь байх нь хамгийн гол зорилго байгаа шүү дээ мэдээж ирүүний. Тэгээ хаалгаа нь ямар болсон байх уу гэхдээ тэгээд ээжтэй нэг ойрхон байсан. Тэгээд ээжтэй нь ингээд наана санаа гээд бас нөө ирүүний 13 мөхөөр хэрэглээ тэр ингээд бүгд явж явж байгаад нэг юм өөрийгөө ойлголсон. Багтсан л да тий ойлголсон ярилцсан тэгэл тэрнээс хойш юу гэсэн тасалдгүй. Одоо ч гэдэг битэри ер нь бол зайх уу аваар тэгээ болцсон. Тэгээ хамгийн миний хувьд бол хамгийн чухал тэгээ аваараас хойш хугацаа бол айгүй тийм хүн хугацааны зөндөөс хойш. Ягаад гэвэл би чинь
мэдээ алдчихад буцаж мэдээ орохоор хүний биш чинь яг жоох өгчих бүр ингэ бүр анханасаа босд юм билээ. Тэгээд алхаж гоо би чинь ингэ одоо нэг өтгөн шингэнэ өөрө гаргаж чадахгүй. Тэгэхэд ингэ маш олон тийм юг тоолсон. Тэгээд тэр алханд ямар хамт. Тэгээд хамгийн гол нь би нөгөө нэг нугас гэмтсэн байсан учраас аягүй хөвгөлттэй. Тэгээд шүн нүүн аягүй хөвгөлттэй. Тэнгүүд нөгөө миний үлийг аягүй массажилдаг мана гэхийн нөгөө шүн одоо тэр чин баг шүн баг худлаа хэлэхэд 20 удаа босож одоо ингэж массаж хийдэг. Гэсэн чинь тэр үед мана хүний игмэн ингээ ярдгаад гараад ирсэн байснаа ч мэдгүйгээр миний үгүй аваад л болохгүй. Тэгээд тэрийг аж анзаарахгүйгээр миний үл тэр мдэг үл чи амар хүнд өгөхгүй байхгүй юу. Тэр хөлийг ингээ өргөөд ингээ массажлаад ингэдэг байсан. Тэгэл дараад нь яа наа энэ чи яага ингээ аваач юм бэ гэхэд гимтэл дээр очиж үзсэн чинь хуурцсан байсан. Тэгээд нэг гоо юу тэгээд доош нэг юм. Оо хаглаанд ороод тэр игмний хаалгачаа яг оо нинжигийн хаалганы хажууд бол миний хаалгаа бол инээд юм л дээ. Тэгээ нөгөө ирчүүлч авир мааштай штэ. Бөө я бас. Баринг би иргэд яаж яах вэ? Тэгээд яг оо тухайн үед бол одоо ингээд зүгээр өөр хүндлэнгийн хүн ингээд сонсоод бол ингээд амар кино шиг юм сонсогдоод байгаа та ингээд фан фан амар гоё юм. Тэгтээ яг үнэндээ тухайн нөхцөл байдал би юу гэж бодсон бэ гэхээр би гэлтгүй ер нь бол ир хүн болгонд тэгэж бодно гэж би өвдө бодож ин л доо. Угаасаа юуж болсон бэ? Хамтдаа одоо байсан ч бай одоо тэр үед те юуж болсон бэ? Хүн хайртай хүнийг хажуу тал байх хэвээр тийм үстэй те. Ер нь бол үүрэг тийм учраас манай одоо нэг танил мэнд тэгэж байхгүй хаяа. Чиийс хүн чанартай сайн залуу чи ингээ те ийм үед нь хажууд нь байж чадсан гэдэг. Юу яриад байгаа юм бэ найзуудаа те хүн хайртай хүнийг хажууд байх л ёстой асарх л ёстой тэрийг хийх л ёстой гэдэг. Би аль тийг бодож байсан байхгүй хараа. За за би одоо ч тэт тэрнгүү ийм ботлцсон. Одоо ингээл энэ хэцтэй хүний хин халамжлах вэ гэл ботход ингээл бас ингээд одоо бас тийм залуучууд бас ингээл бас хэцүү юм шиг санагддаг байхгүй юу? Би бол бүр шал эсрэг байх суртаа байхгүй. Энд чинь тэг хайртай л бол хүн хийх л ёстой байхгүй. Хайртай л бол хүн одоо хөлийн мэдээ ортол нь барьж өгөх ёстой. Ягаад танаас аль тийм байхгүй тийм. Ингээд хүссэн үсэн тэр бүхнийг ингээд нойр өрөхгүй байгаа юм угаасаа. Тийм. Хинч вэсэн тэгин тийм угаасаа. Би чинь нөгөө нэг шээс бас барьж яадгүй нөгөө барьч чаддгүй байхгүй хүн чинь ингээл за шээхээр ингээ байж байгаа шээдэ гэж надад тийм байхгүй шууд шээлэг гэл тэгэхэд ингээ шууд доошо гоочдаг тэгэхэд ингээ тэр чинь шөнийн хэд шээштэй тэнгүүд манаа ингээл өөр амар ядарч байгаа юм шиг хараа би шээлэг гэл тэнгүүд за гэл гэл босоод ингээл ингээд бас тэгэл шүн нороо өвдөн тэр алах нэг ч удаа бүр нэг ч удаа штэ оо муу эсвэл ингээ ямар нэгэн байдлаар ядарсан ёо юроос гаргаж байгаагүй. Тэгээ бүр тэр нь сэтгэл гарахдаг. За тэгээд тоёри ярианы хэсгээ сонсоход энэ бүх юмнууд дандаа өнгөрсөн цаг дээр яригдчихв. Тэгэхээр одоо бол ингээд тоёрыг харж байхад айгүй сайхан идэгрээд одоо ингээд гоё инээгээд ярьж байгаа нь бол бас бит тоёрыг үзэж байгаа бас үзэж байгаа хүмүүс төртл ингээд энэ бүгдийг даваад гарсан харагдаж байна. Тэгэхээр одоо яг нөхцөл байдал ямар болсон? Одоо би энэ ямар болсон? Эргээд тоёр тайзан дээрээ бүжгэлж байгаа юу? Энийг сонсомоор байна. Аха. За одоо бол би бол нөхөн сэргээх одоо юунд явж байгаа. Йог тэгэл нөгөө нэг одоо янз бүрийн нөхөн сэргээх тасгалуудаа л явж байгаа. Тэгээ ер нь бол насан туршдаа явах шаардлагатай. Тэгээд дээрээс нь битээ эргээ бүжгэлж байгаа. Тэгээд бол бас намайг эргээд босгосон. Айгүй урд юм болсон. Тэгээд тий ер нь энэ ашрам ер нь хүмүүстэй гэж хэлэхэд нуруу нуусны ч юм уу те одоо ямар нэгэн зүйлийг хурдан идгээ их юм бол хүн ерөөс өөрөө өөртөө л ажиллах хэрэгтэй. Тэгээл дахин хэлмээр байгаа. Ер нь зөвхөн нуруу нуугс гэлтгүй те ямар ч өвчний үед тэр байтал эрүүл хүмүүс гэсэн яг өөрөө өөртөө ажиллах зүйл юм лээ. 1000 им тариа хийгээд 1000 ингээд эмчилгээ физик эмчилгээгээд гэр татар юу доороо шивтэл яг тухайн үргэлжлэгийг л намдааж байгаа болохоос биш. Хүний би өөрөө өөрийгөө эмчилдэг юм байна гэдгийг аягүй сайн харж байгаа байхгүй. Сайн нөө хонхны хоёроос баярын сая 6 сард болсон. Шалгалт бас. Тийм, шалгалт байна. Тэгээд тэрэнд биелдэх хугацаанд нөгөө ягт явах байлцсан байна. Тийм ингээд шууд судраад ирж байгаа байхгүй. Тэгээд нуруу нь өвдвөл хоёр хавирга байхгүй шүү дээ одоо. Хоёр хавиргын хамтагаар хатаас ийцэн байхгүй. Тэгээд хоёр хавирга нь байхгүй учраас тэр хоорондох зайн юм хөндөй байдаг учраас тэр хоорондох болчингууд айгүй их ажиллах хэрэгтэй болно.
би чинь яг тэр булчингуудыг ингээд нэг ачаал болж ийж дасгал хийлгэж ийж тэр булчингууд хүчтэй талтай болно. Тийм учраас байнга дасгал хийгэрхтэй. А тэгээд дасгал хийгээ болчих юм бол ингээд буцаад ингээд хүч болчих жоох байхгүй. Гүр ингийн хөндрөө биш яг тэр булчин дагсан үдгийг байгаа. Тэгээд одоо буцаа явахдаа яваад арай дээр болж байгаа. Би тэгээд гой болж байгаа. Ингээд нэг сайжирж байгааг нь ингээд харах ингээд харах хариу дуртай явахдаа явахгүй. Тэгээ дээрээс нь давхар хоолонд анхаарч байгаа. Тэгэл сэтгэл зүй бас амар чухал хүний сэтгэл зүй. Тэр бүх юмыг давхад бас миний хайр хажууд байгааг бол бас давхад хэцүү л байх гэж боддیں۔ одоо би бол зүгээрээ би бол ирээд байгаа. Тэгээ чи бас өөрийнхөө биеийг бас бодох хэрэгтэй шүү тий. Тий одоо энэ айл гэрийг авч явж байгаа. Юу нэгэд манай Монгол эрчүүд ингээд хараад байхад би яах вэ? Эхнэр хүүхэд маань тэгээд яг үндэ яг хамгийн чухал хүн болол тэр айл гэрийн өрхийн тэргүүн байдаг. Өрхийн тэргүүнүүд бид ирүүл байж, бид тэр өнөөдөр урт насалж ийж энэ айл гэрийг авч яваа. Тэгэхээр чи бас биеэ сайн бодороо, өөрийгөө сайн үзүүлж агараа. Тэгээд тоорийн ингээд сайн ингээд түүхийг ингээд сонсож байгаа надад л тэгэж харагдаж байна. Тэ? Хосоороо байснараа энэ бүгдийг би биндээ тусласнараа тэр ингээд тасгал сургалтаас илүүтэйгээр би биндээ тэр сэтгэлийн дэм өгч би биний хажууд байсны илүү их энэ өвчнийг давж гаргахад бас тусласан юм шиг одоо сонсогдож байна. Тэг мэдээж бол алтан гартаа эмчнэрийн тусдын байлгуул яах вэ? Гэхдээ хамгийн том чухал бас тусдын болоод би биндээ хань болж хамт байсан нь бас энийг давж гарахад нөлөөлсөн юм шиг битэрт одоо сонсогдож байна. Тэг. За тэгээ одоо бүгдөө одоо хасын жарынхаа үндсэн асуултууд руу орцгоё. За тэгээ одоо тэг энэ сайхан бас маань анх хизээ яаж танилцжээ? Тэр талаар яриалгаа. Тэгээ танилцсанаас илүүтэйгээр анх яаж би биндээ дурласан тэр сэтгэлийн тэр хайрын тэр очийг яаж бадрааж ийсэн хоёр өөр түүх бас сонсох байхаа гэж бодож байна. Мэдээж зүгээр нэг дор шууд би биндээ дурлаад ийсэн. Ааха. Тэгэлгүй. Ледис бол. Би болохоор яг хуу манай үн чи айгуу тийм юу л доо. Амар тийм өөртөө ихтэй. Тэгэл тийм би чамаг өөрийнхөө болгоод гэл шууд намайг олдгсэн. Тэгэл хурж ирээл шууд амар санаачлахтай, амар халамжтай, амар одоо нөгөө романтик бүх юмыг ингээс хослолоод өөртөө амар ихтэй. Тэгэл эмгтэн хүн яах вэ? Тийм дугаас дуртай шүү дээ. Тэгэл үргэлж ингээс магтаалч ёстой юм тийм. Тэгэл яг тэр нь ингээс яг шууд дурлаагүй би бол ингээд дасаж дурласан. Тэгэд хамгийн их одоо нөгөө нэг миний сэтгэлд үлдсэн юм гэхэлээ битэр нөгөө нэг бас ослын өмнөх байхгүй би нөө Америкт байсан. Тэгээд тэр хугацаанд надад амар ханаасан. Ягаад гэвэл хүний нутагт ганцаараа ингээд ажиллаад ингэн гэдэг чинь амар хэцүү. Тэгээд яг тэр үед ингээд хоол байгаач гэсэндээ амар сэтгэлийн юм болж амар тусалж ингэж яадаг бас. Тэр үеэс хойш л ерөнхийдөө тэгээд тэрний дараа осол болоод бүр ингээд хайр дэлгэрсэн. За миний хувьд бол анх нэг тийм амир өөртөө ихтэй нэг тийм нэг хүн амтан тийм нэг халдаадгүй нэг октод өгдөн штэ тийм биш одоо ч тийм биш тэгээд тийм амир өөртөө ихтэй ерөөсөө ингээл тэгэнгүүт ч нэг анх ингээ хараад ямар өөртөө ихтэй охин бэ гэж бодож явж байсан байхгүй би ч нэг бүжгийн багш байсан тэгээд нөө хиний манай өнөө минжингийн нөө явж байсан клубийн нээлтийн үйл ажиллагаанаар бид нэг өөрцөн байсан байхгүй тэгээд очоод ерөнхийдөө үдэж эхэлсэн. Тэгээд нэг багшийн үүднээс тэр чинээ эхлээд ингээд одоо харилцаа эхэлж байгаа шүү дээ. Тэгээд нэг багш гэдэг утгаараа жоохон ингээд гүйлгэл мүлгэс юм анхандаа. Тэгээд чи сайн хүнтэй бүжгэлт суурж шадраа ахиулах гээд. Тэгээд нэг оо болчин мэн юм байна гэдэг. Тэгэл яг гоо тэр ингээд ерөөдөө анх эхэлжсэн юм. Тэгэнгүүтээ хамгийн гол нь миний хамгийн их татагдсан зүйл нь юу гэвэл яг ингээд ямар нэгэн зүйлийг ингээд тултлан ингээд хийжээж санаа намардаг тэр зүйл намайг айгүй их татсан. Нэг шинжнэ. Тасны гол юу зан чанар нь айгүй тийм ингээд тууштай. Ер нь ингээд одоо хүн чинь ингээд харна шүү дээ. Яг ингээд үлхэх хүмүүсээ ч юм уу одоо нэг сингл байхдаа тэр чинь ингээд айгүй олон сонголтууд байгаа шүү дээ хүнд те. Тэнгүүд чинь ингээд хүн чинь ингээд хайгаад идэв байлээ л те. Ингээд би ч одоо ингээд өмнөх юмнууд
одоо өмнөх ганц би байсан үе бодонгоч ингээд хүмүүстэй ингээд харилцаж үздэг одоо байгаа шүү дээ хүмүүс чинь. Тэнгүү тэр хүмүүсийн хүмүүстэй ерөөсөө ингээд харилцуулшгүй байгаа байхгүй. Одоо нинжингийн хувьд бол цор ганц ерөөсөө яг одоо өөртөө ихтэй тэр ингээд өөрийгөө авч явж байгаа тийм ихсгээ нэг тийм хатнаа. Тэгээд тэр нь татагдаад тэгээд ингээд яриад ихэлсэн бид амар гуцаар ядвэрс. Тэг ингээд нөө яриад ихлэнгөө дотоод ертөнцөөр нь аялаад ихлэхэр чинь бүр ингээд гахалтай зүйл үзэж байгаа юм л да. Аа бид орж хоёулаа мэлхий орд юм бэлээ. Тэгээд хоёулаа өсөөлөлтэй амьдрэх хүмүүс. Тэгээд нийлээд өсөөлөл юмчмор их юм болсон л да. Тэгээд ер нь ал Америкт байх хол байх тэр хугацаа бас хол зай хүмүүсийг холбоод тэгээд яг үнэндээ бид хоёрыг бол бүр илүү ойртуулсан л да. Тэгээд яг тэр хугацаанд би бинийгээ яаж ойлгох уу, яаж хүлээх уу, яаж ингээд харж чадах уу. Тэгээд энэ аварын бас нэг эрэг тал нь ерөөсөө юм яасан. Бид хоёрын харилцааг айгүй ногоо нэг ингээд хурдлуулчихсан байна. Хэрвээ энэ зүйл болоогүй бол яг тэр бол нэг 2 жил үргэлжлэх байсан харилцааг ингээд шууд түг гэдэг богисга ятсан юм шиг. Одоо бид тэрэл хамт амьдардаг байх бодлоо. За хиний ярианаас ингээд хараад чи ер нь ганц би усууд харилцаж байгаа эсрэг хүснийх хүнийг байнга шүүлтүрт орж байдгийг байна гэдгийг бол мэдээж авлаа. Тэгэхээр энийг бас агаараарай. Тэг ганц би үнтэй харилцаж байгаа. Шүүлтүрт алид нь орсон яваа байх шүү гэдэг. За одоо би бас нэг асуултыг асуумаар байна. Тоо хоёр маань болоод ингээд хүсэл мөрөөдөл за тэгээ сонирхол болвол ингээд харахад болвол одоо ингээд нэг харагдчихж байгаа нэг бай тэ. Тэр ингээд хүсэл сонирхол хобби нэг байга хоёулаа бүжиглэх сонирхолтой. Ийм хосуудын давуу тал мэдээж тоо хоёр ажиглаж харсан юм байгаа. Тэр давуу талаа нэг одоо сонсож байгаа хосууд ч гэдэг юм уу эсвэл ганц би усуудад хэлээч хүсэл сонирхол нэг байхад хосууд ямар ямар давуу талууд байна уу тэ? Би бол ингээд боддог байхгүй яг Питер ингээ хобби нэг ч гэсэндээ хүсэл зорилго бол үү? Одоо би жишээ яг өөрийнхөө мэдрэгчлэр одоо явна. Манай хүн болохоор яг бүжгээрээ дагна. Угаасаа л бүжгийн яг ингээд бүр ингээд дэлхийд гарахаар тийм авяас тахгүй манай хүн. Тэгэхээр ингээд хүмүүс тэгж ярьж юм л та. Янз бүрийн юм ярьсан. Тэгэл найз нөхөд те янз бүрийн хүмүүс хурж чил наачстай тийм залуу штэстэй тийм байсан штэ гэл. Тэр бол яг үндэ гол ш би энэ чинь яг л нэг бүжгийн уучраас амар олон эмхтэй бүжгэлхийн тэр чинь эмхтэй болгодоо солиал нэг хүний дотор хэдийн эмхтэйтэй бүжгэлэх үү тэгээс хүний нэг сонингоос би танаа гүмбэтэй бүжгэлж үтсэн шүү. Одоо тэгэл тийм баггүй тэгэнгүүт ингээд хүмүүс амтаа юм тэрийг харчихараа чи яаж юм юм төвчдөд энэ чи яаж ингээд эд ингээд амар надтай тэгэж ярьдаг хүмүүс зөндөөд өгөхгүй тэгтээ би болохоор миний ари хүсэл бол миний хувьд амар чухал яагаад гэвэл чинь битэри ирээдүйд хөтлөх бас нэг том зүйл. Тэгээ миний ари дуртай юм хийж ирэл амжилт гаргаад тэрнийгээ бүр илүү сайн. Тэгэхээр би бол харийн тэр хүслийг хүндэлдэг. Тэгээ дээрэс нь би өөрөө тэр хоббигаа мэдээд яаж хүн дааж зургал авчирдгийг мэддэг учраас бүр илүү дэмжиж туслахыг хичээдэг. Хайда яг ойлголцохгүй гарна. Тэгтээ тэрийгээ битэр тэр үед шийдэд явчихдаг гэж боддог. Тэгэл одоо цаашдаа бид төр бас нэг зорилт тавьсан маа. Тэгээ тэрийг одоо биелүүлэх гэж хамтдаа хичээж байгаа тийм. Нэ харин яг нэг өөрийнх нь карьерийн зорилго нь тийм. Аа тийм. Тэгээ миний карьерийн зорилго болохоо би одоо яг нөгөө ингэдэг нуран нуусанда юм нөгөө байнгын бэхлэгээ тахгүй одоо. Тэгээд бас ингэдэг олон цагийн ачаал авах нь бол бас хэцүү. Тэгээд нөгөө нэг бас хүүхд мөхтэй болоход бас жоохоо юутай л да. Тэгтээ яг хөвд тэрийг аваад тэр шиг одоо нөгөө нэг жирэмсэн болцохоор чинь нөгөө одоо зүгээр ээжүүдийн хүртэл нуруу нүгддэг болчихсон шүү дээ. Тийм, тэгээ битэр хугацаа хэрэгтэй. Дээрээс нь нөгөө би чинь яг нөгөө жирэмсэн байхдаа ажил хийх мэхэн хэцүү болохоор тэгээ дээрээс нь хамгийн гол нь миний яг амьдралын зорилго нь карьер биш. Зүгээр ажил л яг хуу зүгээр л тэгээ амьдралын хэрэгцээнд би надад бол хамгийн гол чухал юм бэл гэр бүл, орчин тойрон, хайртай хүмүүс минь байдаг. Хөөе, тийм учраас би бол ажилдаа ямар ч гэсэн дуртай амар явна. Тэр нь маань юу гэхээр одоо би сүүлийн үед нэг сэргэнцэх гэдэг мэдрэгчл аюух таалагдсан. Яа тэгэл би өөрөө тэрийг тоолоод үзсэн. Алхаж чадахгүй байсан хүмүүсийг яаж алхах вэ? Тэр хүмүүс яаж баярлдаг гэдгийг ингээд мэдэрч өөрөө биеэрээ мэдэрч байгаа. Дээрээс нь одоо тэрийг
нөгөө хоол имчилгээгээд хоол зүйн мэрэгчл бол одоо айгүй чухал болсон. Ялангуяа Монгол хүмүүст маш их хэрэгтэй. Ногоо идэх хүмүүст тий тэгэл ингэж хилгээр өвчлж байгаа, ходоод өвчлж байгаа хүмүүсийг би ингээд эдгэж ингээд тусламар санаж байгаа учраас би одоо тэр хоёроо явах тийм сонирхолтой. За миний хувьд бол миний зорилго бол би ч нэг хэсэг бас нөгөө телевизэд ажиллаад одоо янз бүрийн газар ажиллаад тэгэл юм юм хийж үтсэн. Тэгээ яагаад тэгэж яваадсан бэ гэхээр одоо монголчуудын донд ийм яриад байж тэр нэг бүдгээр амьдрна гэдэг бодлоо хэцүү гэл тээ. Тэгээд яг тийм бодолтойгоор нэлийн яваадсан. Тэгээд 2019 оны 8 сараас ахвала за окей. Дэлхийн бусад орны хүмүүс ингээд амьс төлөөд яг энэ бүдгээр ингээд амьдраад яваа бодоод хаад яагаад би болохгүй гэж тээ. Сүүлийн хэдэн жил ингээд тасалдгүй явцгаа. Окей би зур нөрөө төгтгий. Тэгээд хайртайгаа ярилцаад өөрийнхөө зорилгыг ингээд хилээд ярилцаад ерөнхийдөө окей за тэгвэл төгтгцгээе гэсэн. Тэгээд одоо бол яг тэр зорилгынхаа төлөө ингээд бүх зүйлээр зориулж байгаа. Тэгээд миний хамгийн гол юм мөрөөдөл боддог юм маань юу гэхэлэр үр хүүхдтэй одоо магадгүй бид хоёр одоо залуу хүмүүс байна. Магадгүй ирээдүйд одоо том компанитай том одоо хөрөнгө мөнгөтэй болох үүсэхгүй. Гэхдээ тэрнээс илүүтэйгээр үр хүүхдтэй бахархлыг үлдээ гэж миний хувьд амар боддог байхгүй тий. Миний аав Монголоос анх удаа ингэж ингэж дэлхийн ийм хүн болж ирсэн юм аа. Миний аав, миний өвөө тий, миний өвөөгийн өвөө хараа Монголоос анх удаа ингэж одоо яг энэ сансаа гэдэг үгээрс ингэж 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 ирсэн юм аа. Гэдэг дэр бахархлыг үлдээх юм тул залуу хүн би одоо хөдөлмөрлөх хичээг ястаа шүү санагддаг байхгүй. Тэгэхгүй би хүүхдээ мөнгө үлдээгээд яах юм тийм ээ. Тэр бахархлыг үлдээчих юм бол тэр бахархлаас магадгүй урам аваад ингэж одоо юу цаашаа явах тэр хүчийг тэр одоо зүйлсийг үр хүүхдээ үлдээе гэсэн тийм зоригтойгоор одоо бол явж байна. Тийм. Би ямар гоё юм бэ тийм бахархал үлдээе гэдэг чинь. Тийм. Тэгээд энэ бүх зүйлийн ард ерөөсөө ингээд хамгийн гол нь амжилтанд хүрсэн эрэгтэй хүмүүсийн ард эмэгтэйчүүд үргэлж байдаг гэдэг. Үргэлж дэмжиж байдаг хайртай бас баярлаа. За. Жохон нэг л. За, одоо харин юу нөгөө нэг юуны асуулт гэсэн аа. Одоо аль түрүү хэлсэн шүү дээ нөгөө заримдаа үйл ажиллагаа зүйл гарчдаг. Тэгээд бид тэр үнийг яа хоронд ярилцаад дор дор шийддэг гэдэг чийсэн тий. Тэрнийг илүү дэлгэрүүлээд мэдээж л одоо нөгөө үйл ажиллагаа асуудлууд гарна шүү дээ. Тэрийг та хоёрын хувьд яаж давж тулж ийн? Бие биенийхээ учир ивийг яаж олж ийн тий? Арга ивийг нь. За, ер нь бол саг ярилцлал хэрэгтэй гэж боддог. Ерөөсөө л ярилцлал хэрэгтэй гэж боддог. А тэгэхгүй дотроо ингээд одоо ярихгүй өөрөө бодоод тэгэнгүүт нэг тухайн хүнийг одоо өмнөөс өөрөө хариулаад тэгэнгүүт дахиж өөрөө хариулаад тэгээ дахиж өөрөө хариулаад ингээд дотроо нэг ингээд ургуулсан бодоод овоо босгоод яваад байгаа шүү дээ. Тэгэнгүүт нөгөө хүн юуж бодоагүй сууж байдаг тийм тээ. Тэгэхээр энэс сэргийлээ зүгээр ярилцгийг л хамгийн түрүүнд тавьдаг. Ерөөсөө асуудал шийдэх гол зарчим тэр гэж боддог. Аа тэгэхээр өөний гоё юм ярих юм. Тэгээд сануул яриа. За, миний хувьд болохоор нөгөө одоо зүгээр хосоод ингээд тусцтай дөнгөж эхэлж байгаа харилцаа бол шал өөр юм лээ. Аа тэгээд дээрэс нь тусдаа ингээд хамт амьдраад ирэхээр бүр шал өөр юм. Тэгэнгөө яг ингээд бас эхэлж байгаа юм л та энэ чинь ямар угаасаа хосоод юм чинь тэгээд янз бүрийн асуудлууд үүснэ. Тэгэл миний хувьд бол би өмнө нь нэрэ шаал өөр охин байсан байгаа хгүй ингээл одоо боцгоо тийм ингээл өгөө залуучуудтай ингэж л ах хстай тийм намаг хстай ингэж л хандах хстай гэж айгүй тэгэж боддог байсан байгаа хгүй. Тэгээ би чи ингээд хамгийн гол найр зүрүү тэгэл ингээл өгөө биш тэгхгүй гэж амар ерөөс ингээд амаа хамгичдаг асуудал гарахаар тийм байсан. Тэгэхэд яг тэр үед ингээд гомба маань болохыг намайг амар өөрчилсөн. Чи яри л та би ингээ яг мэдрэл муутай юм шиг ганцаараа яриад энэ чи хаач нь үгүйч гэдэгтэй байсан. Тэгээд тэрнийхэн дэвшил гарсан мэдээ одоо битээр бас хэрэлддэг болсон. Ямар ч юм дэгсэн тэгээд би амар ингээ хоорондоо ингээ ярилцдаг гэсэн. Гэтэе ингээ хамгийн одоо ингээ хэрүүл за одоо ярилцсан шийдэнтэй тэр бол хамгийн зөв сонголтой. Гэтэе тэрнээс үр дүн гаргаад тэгээ дараад ингээ өөрийгөө өөрчлөөд тэгэж явах нь л бол хамгийн одоо үр дүнтэй хэрүүлчих юм уу те тийм юм байх хэрэгтэй юм шиг санагдсан. Гэтэл бол би бол өөрийнхөө хувьд өөрийгөө амар их өөрчлөгдсөн гэж бодож байгаа. Тийм тэгэл одоо нөгөө нэг
хүнийг хайрлан гэдэг чинь нэг хажуудаа ингээл заавал хүлээтэй ингээл ийм байх нь ерш нь штэ. Тэгэл би бинийгаа одоо хоёр бинийгаа услаад тийм ингээд нөгөө нэг тийм зураг гэдэг штэ. Би бинийгаа ингээл услаал цэцэг ургуулаад яг тэхэл хэрэгтэй юм шиг санагдал. Тэгэл тэмүүд хайда нэгчлэн тэр үдэ хэрэлцэн ч гэсэндээ дараад ингээд ботхоор нэрэл яг одоо энэ хүний амьдралд энэ чухал юм чинь би бас энийг нь заа тэгвэл энэ талаас нь ойлгочих даа гэд яг хэрүүлийн үедээ биш ч гэсэндээ дараад нь ойлгочихсонгууд тэгээд арай нэг сэтгэл уужраад өөрийнхөө нөгөө хамгийн гол нь сэтгэл зүг тэгээ бэлтчихээр миний хувьд бол тэгдэх хөө би өөрийнхөө сэтгэл зүг бэлтчихээр одоо ууралгүй ч юм уу эсвэл нөгөө ингэдэг янз бүрийн хямрал болдгоо байхгүй тэгэхээр бол тэгээд ярилцчих юм бол дараад нь сэтгэл зүг бэлтгэдэг гэж тийм шиг санагддээ. Ер нь тэгэл эмэгтэй хүнийг хайрлан эр хүнийг хайрлан гэдэг чинь ерөөсөө тус тусын л ерөөсөө ухаан юм байгаа шүү дээ тий. Тэгээ тэрийг л аягуулсан ойлгож авч байгаа юм байна л дээ. За ямар тэгээд тийм байна. Тэгээд хоёр минь одоо бие биендээ төлөө цаг одоо бие биений орон зай гэсэн юм хэр өгч байна. Асуудыг заримдаа ингээ анзаархлаар одоо нүд яг чиний хэлдгээр хайртайлал хажууд нь байх хэрэгтэй юм шиг байгаа гэдэг чинь тийм ингээл гарч ирэх юм шалгаал хинаалч юм уу тийм. А зарим асуудлахаар бие биендээ аягүй их орон зайг өгөө бие биенийхээ хобби дуртай юм хийх ин боломжуудыг нь гаргаж өгөөд тах шиг. А тоёрын үед яг ямар зарчмаар явж ий? За ер нь бол мэдээж одоо хамт байхгүй хамт одоо байсангүй гэдэг юм бол амар мэдээж гарна. Ягаад гэхээр энэ чинь одоо хүний амьдралтай бас амьдрах гал үзээд хоолунд олон нь болно гэдэг зөндөл юм байна шүү дээ. Тэр дунд хамгийн гол нь яаж зориулалттайгаар цаг гаргаж ийнэ гэдгийг л амар чухал гэж бодоод байгаа юм л да. Тэгээд нөгөө нэг миний ажил чинь өөрөө нөгөө нэг өдрөр ингэж ажиллаад оройг ихтэй ирдэг биш эсэргээрээ өдөр нь ингээд бидээтэй байж байгаа. Өдөр нь ажиллаа ирдэг. Тийм нөгөө бид аваас бүгд гэсэн шүү дээ тий. Хоёлаа. Яг нөгөө тэгж яадаг аахгүй. Тэгээд тийм болохоор нөгөө оройг ихтэй байх цаг нэг баг байдаг. Тэгэхээр энэ нэг тийм жоохон өөр болчих жоохон энгийн одоо хүмүүсийн амьдралаас. Тэгэхээр энэ тал дээр ерөнхийдөө айгүй нөгөө ярилцж байгаа шийддэг л дээ. Тэгээд яг хамт байх цагуудыг маш сайн гаргаж өгөх юм мэдээж ирмэлцдэг. Тэгэхдээ тэр цагуудаа юу хийх вэ гэдгийг бас төлөвлөж агаад хийдэг зарим үед шууд ингээл яадаг. Гэтэ бид хоёрын хувьд бол ер нь бол яг хамт байх цагуудыг бол дийлэнхтэй идэж л өнгөрөх. Гүй энэ чинь нөө идэх чинь бол хүний хамгийн хасралтай зүйл байхгүй юу? Хүн чинь амтэн чинь бол амьдэрдэг. Тэгээд идэх бол хамгийн хасралтай зүйл болж байгаа. Бид хоёр бол хамт байхдаа гоё хоол идэх дуртай. Ер нь тэгэл хоол идэхгүй тэгээд. За миний хувьд бол яг нөө сая хэлсэн штеп нөө хүн хайрлан гэдэг одоо нөө хажуудаа ингээл одоо тийм нэг октодыг бол би мэднэ ингээл их шиг явах амар боломжтой нөгөө навеста ахчин тий яваад уулан тийшээ очиод ингээл алаад өгмөр ахчин эхнэр нь явуулахгүй ингээд хажууд нь зүгээр нэг орондоо хамт хөвчлээл болоо юм шиг тий сэтгэдэг хүмүүс байдаг хгүй юу. Гэтэ тэрнээс ингээд тэр хүнийг ингээл сул тавьчих юм бол тий ингээд тэрнлэн ингээ явуулаад гүшүүл нөгөө хүн ч бүөр илүү аз жаргалтай. Тэгээ аз жаргалтай хүнээс чинь ямар үр дүн гараад ямар одоо юу ирэх нь бүр гоё штэ тий. Тэнгүүдээ хамгийн гол нь гэтээ тэр хүнийг тэгж явуулаа гэд нөгөө хүн нэргээд одоо тий хайртай хүнийхэн төлөө эргээд за би хайр дээрээ одоо хичнээн ажиллая гэж явж байгаа гэсэн. За би хурдан хайр дээр очихынс ингээ хурдан гоё инхээсэн ингээд нөгөөх нь эргээд бас тэгж боддог. А нэг нь босгосээр тий за миньэр яв тий инг гоё ингч гисэн мөслөөсөө нөгөөдх нь нас цаа баялаа арай гэд ингээ гоё авсан ч гэсэн дэ эргээд за хайртайгаа одоо буцаад гоё ингэнэ одоо хайр дээрээ хурдан гэртэ арих юмсан гэл тээ сэтгэл зүйтэй авал тэгэл басгал юм шигсэн. Ер нь манай хоёроос юу гэж бодож байна? Би бол ингэж бодож байгаа байхгүй. За ирчүүдийг ингээд за чи яг тэдэн цагт ирээрэй гэдгээр бүр ингээ цааш явмаар санагдаад байна. Уггүй зур миний хайр ингээ гоё найзтай гоё байж байгаад ирээрэй гэнгүүт нэг цагийн өмнө ирмээр санагдаад байна. Тэлдэггүй. За тэлдэггүй. Гэхдээ энэ тал дээр бол яг хилээч цаг хилж үзээгүй. Тийм. Цаг маг бол хилээд хэрэггүй. Хиний хилдгэр бол яг л ингээд тэр орон зайг нөгөө л явчаад иргээд тэр явчаад ирээд эргээгээд тэр нөгөө ирэх хүнд гэрлүүгээ яарах. Тэр нөгөө яарах тэр боломжийг олгох ёстой юм шиг байна маа. Тэ? Тэгэхгүй ингээд хориол чи яг тэдэд ирээд чи яг тэр гэхэд байх ёстой шүү гэд ингээд хахаар нөгөө тэр хүн чинь ингээд тэр нь өөрт нь стресс болоод тэгэд ингээд энэ даймжирсаар энэ ингээд хөрүүлхийн бас нэг шалтгаан зүгээр явуулдгаар явуулчих юм бол эргээ тэр үн чи ингээд найз нөхдөө гоё явчихсан юу вэ? Тэнд манай хайр намайг хүлээж за би харихгүй болохгүй гэдэг. Тэр яар сэтгэлийн айд болох их өгөөд ах тусам нөгөө үн чин
гэрлтэй ирээ тэр ажиргалтайгаа мэдрээд тэгээд найзуудтай цаг гаргадгаас илүүтэйгээр гэр бүлтэй бас хань ижилтэй тодорхой хэмжээний цагийг би хөшөө илүү их гаргах ёстой байна гэдгийг л өөрөө ойлгож ирэх юм биш. Тий, залуустаа гэж хэлгээд зүгээр энэ дээр уриалаад залуусаа гэхэд ингээд хоёр өөр ертөнцид амьдарч байгаа хоёр бие хүн ингээд нэг болох гээд байгааг нэгдүгээр таймерсаа ойлгоосаа тий. А хийгээр ингээд нэг гэр бүл болсон ч гэсэн дахиад ингээд би биний орон цаг үлдээж өгөх юм биш үү гэх юм. Үзэлмээр байна. Гэтэл ч гэдэг аах бас ингээд ярьжсэн шигээ тийм байгаагүй л дээ. Бис бас ягаад гэвэл миний хүсдэг юм чинь тий ингээд одоо нөхөр нь ингээд гэрээс орой гэртээ ирэнгүү тий гой сайхан гэртээ огтаал хоолоо орой хамт идэл хүүхдүүдтэй хамт тоглоал тий миний хол киноноос сурсан. Яа тийм ингээ юм амар хүсдэг байхгүй тэгсэн чинь манай хүн чинь шал эсрэг штэ юм харахгүй шин гол ажил нь ягаад гэвэл хүмүүс ажил тарчин тэнгууд хүмүүс ажил тарсны дараа хүмүүсийг гой ойлгохын тулд ярьсан тэнцээ очиж байж байгаа штэ. Тэгээд тэрэн дээрээс нь өөрийнхөө сонирхол тэнгууд одоо яах хэрэгтэй вэ гэхэлэр битэр энэ дээр аль аль талаас хичээж байгаа. Тэгээ би бол сүүл рүүгээ одоо ингээд за ингээд энэ нэгдүгээрт ажил нь хоёрдугаарт өөрийнх нь хүсэж байгаа юм. Тэгээд гуравдугаарт энэ чинь цааш нь одоо хөтлөж илүү том юмд авчих хэвээр зүйл нь учраас би нэг ингээд өөрийнхөө хүслийг хязгаарлаа тийм энэ чинь угаасаа хосын амьдрал гэдэг чинь өөрийнх өөртөө хүслийг баг баг хязгаарлахгүй бол ганцхан л хэн өөрийнхөө хүссэн юм аваад байгаа л бас болохгүй шүү дээ. Тэ чинь хосын амьдрал биш болчих шүү дээ. Тийм. Тэгэхээр ингээд би одоо сүүлийн үед өөртөө тийм хийсэн даамир том твшил гэж бодоод байгаа байхгүй юу? За тийм би ингээд тий за би бол ингээд одоо хүлээж чаднаа тий ингээд би одоо ингээд оройлс ингээд за гэхдээ миний араас эргээд нь одоо ингээд би хэтрхийх ингэж аваад байна гэдгээ мэдэнгүүтээ ингээ хаяада ингээл хараа хойлоо өнөөдөр тийг өнөөдөр тийг амир юм сарцдаг л да. Чи тэр боломжийг гаргаж өгөөд ойлголцсон байгаа байхгүй юу? Ерөөсөө л гол үр дүн. Тэгээд тэр юм чи ойлгоцгүй чи мэдээ цаашгаа одоо энийг яах вэ гэж бодоод явна шүү. Яг энэ асуудал чи бас эмэгтэй хүмүүс тэрэ бас гарнаа. Эрэгтэйчүүд бас нэг эмэгтэйчүүдтэйгээ хардаал чи юм эсвэл ингээл уцтаал хаана байна ажилла тараад хурдан ирч гэдэг юм эсвэл тэгээч ингээч гэдэг бас ялгаагүй эмэгтэй хүнд амар төвөгтэй стресстэй тий. Өмнөр яста хилснээр нь улам бүр оройтж очимоор болж магадгүй шүү дээ тий. Тийм учраас ялгаа ахгүй ирч бай эмч бай аль аль нь би юм дэ юм юу өөрийнх нь орон зайг нь жоохон гаргаж өгөөд бас хитрхи тэгэхэр ч хаяада тэгдэвэл манай онц тэгдэхгүй миний яа тэрэн дэв найзтайгаа л өгнө өө тэгтэг явчаад байгаа би яа харахгүй байхгүй үгүй тийм юм яасаг ингэ өө тэгтэг гэдэг бүх цугаалга муугаалга дандаа газар явдаг тэнгууд сүүлргээ эсрэг нь уулт хайрч чи наттай нэг хамт явчихсан намайг чи хатдахгүй байх миний өөртөө зэрэг юм боддог байхгүй нөгөө нэг я нуруу нөгдөөд ингээд гэртэй байгаад байдаг те одоо энгийн хүн шиг ингээд дэгүр бэлэр үсэл ингээд аа шопин моп ингээд тэгж мөгж явж мовох одоо яг боломжтой болом гэхдээ ингээд одоо найзуудтайгаа байх тэр цаг хугацаа нь ингээд одоо ил баа байгаа юм шиг надаа ингээд тий гэртэй ингээд байгаад байгаа учраас гэж би тэрийг бодоод байгаа хгүй тэнгууд нь ингээд амралт цугаалга юм болонгоч оо давай давай яв яв яс яс ингээд те тэгээ хамгийн гол нь хаана хинтээ юу гэж байна? Тэр тодорхой. Тэгээ тодорхой байвал хамаа хаалга тий. Зүгээр зүгтээ яв яв миний дээрээ гээд тэр нөгөө нэг сүулдэ яг тэгсэн л дээ чи ерөөсө баг хадцсангүй. Иргэгээд тий юм асуудал үүсэх гэдэг. Тэгэхээр ер нь бол тий залуучуудаа ер нь бол эмгхтэй хүнийг аюугаа ингэж мэдрэх хэрэгтэй. Тий. Бид нар ч өөрсдөө давсын тааруул. Хинтээг нь яг бариад. Зээд. За одоо дараагийн нэг бас нэг гоё асуулт байгаа тийм. За тэгээд дараагийн маань асуулт бол та хоёр бивинийхээ одоо юугаар хамгийн их бахархдаг вэ? Тэгээд тэр бахархж байгаа зүйлийнхээ араас нь өнөөдрийг бол хамт байхдаа юунд нь хамгийн их талархж байгаа? Тэр талархлыг хэлээч ээ. Бахархж байгаа зүйл, талархж байгаа зүйл. Ямар гоё юм. За би нөгөө нэг тийм их юм сонсцохоороо ингээ баярлаад ингээд үг Яг гахаа байж тээ. Яг гацчихсан гэж. Яг манай нэвтрүүлгийг мэдчихэж байгаа ах. Биймнийхээ нүтрүү хараад хэлдэг. За. Эхлээ бахархал тэгээд нөө нэг талархаж талархлаа тий. За. Харийнха яг ингээд чин сэтгэлээсээ юмд ханддагаар нь айгу бахархдаг. Харийнха намайг хайрлж дэмжиж чаддаг тэр бүх сэтгэл зөрөгт нь бүгдэнд нь маш их бахархдээ шүү. Тэгээд
хайртай шүү. Ингээл болоо. Яг ингээд бие барьж ийн үйл гэсэн чи. Тий, сандардын байна хүн чинь. Дөөд нь юу лээ? Талархаж байна. Аа, талархал тий. Харин үргэлж дэмждэг тань үргэлж баярлдээ шүү. Тэгээд сэтгэлээр нөө хата ухаанаараа заалж жолоодож зөв бүхнийг ингээд зөвлөдөх маш их баярлдээ шүү. Үргэлж ингээд миний ард бат биш толгуур болж байдагт маш их баярлдээ шүү. За баярлалаа. Ямар гоё юм бэ. За. За одоо тийм ээ. Би бичээ бэлтсэн байна л да. За би болохоор хамгийн түрүүнд ингэдэх хэрэг одоо ингээд одоо таалагддаг нөгөө бахархдаг зан гэсэн үг шүү дээ. Тэр нь болохоор ингээд одоо ямар нэгэн үйл ойлголцох ч юм уу эсвэл ингээд одоо энэ хүнийг би ингээд өөрчлөмөр яг өөрчлөгч шил дээ одоо ингээд юу гэдэг ч юм дээ. Би энэ хүнийг хүндлэнгөөс хараад тэгээ дээрэс нь олон нийтэд харьцуулаад ингүүл зүгээр юм байна даа гэж одоо хэлж шүү дээ. Тэр нь одоо заримдаа гумбаа таалагдахгүй байж болох тийм өнөөдөд гэхгүй. Тэгээ ингээд одоо ивийн олоод янз бүрийн байдлаар ингээд хэлж шүү дээ. Тэнгүүд ингээд бодож бодожгаад өөртөө ашигтайгаар тэгсэн мөрчлөөс аль алинд нь ашигтайгаар амар зөвөр эргүүл чаддагт нь үнэхээр бахархмаар яг нэг хүний хэлсэн үгийг өөртөө тусгаж аваад ингээд амьдрал дээр амар сайн хэрэгжүүл чаддаг. Тэгээ өөрийгөө маш сайн өөрчилж чаддаг зан чинь үнэхээр бахархмаар. Тэгээ дээрэс нь ингээд амар чин сэтгэлээс хөдөлмөрлөдөг. Тэр нь одоо зөв бүжгийн багш зөв л бүжиг зааж болж штэ. Тэгэхэд миньэр тэгдэггүй ингээд амьдралын ингээд одоо жижиг сажиг юм ингээд одоо амьдралын ухаан ч юм уу эсвэл ядарч ингээд хүний соёлоос ч юм уу ингээд олон нийтийн газар яаж бие авч явах уу гэл бүх юм ингээд амар чин сэтгэлээсээ мөнгөний төлөө биш ингээд хүний төлөө тэр хүний эрүүл мэндийн төлөө тэр хүнд ингээд бүжиг тайртай болохын төлөө ингээд бүх юмаа зориулдаг нь бас амар таалагддаг амар чин сэтгэлээсээ ханддаг тэгээд ингээд одоо ингээд баян одоо ингээд шинийг санаачилж ингээд үргэлж одоо шинэ мэдээлэл авдагцэн шинэ мэдээлэл ингээд авахгүй ч өөрийгөө ингээд баян цэнэглэх гэж тэгж амар таалагддаг. Тэгэл ингээд янз бүрийн бичлэг гэдэр үзэлдэгдэг шүү дээ. Тэгэнгүүтээ ингээд за энэ хүмүүс ингээд ах чинь би одоо ингмээр байна. Би одоо ингээд ингмээр байна гэл тэг хайд ингээд орой боссон ч гэсэн тэг ёо ингэж орой босмааргүй байна. Эртэл босмаар байна гэдэг ганц анч амар таалагддаг. Өөрийгөө ингээд өдөр тутамдаа ингээд хөгжүүлмээр байдаг тэр сэтгэл зүйч амар таалагддаг. Тэгээд за энэ бол яг нөгөө нэг чиний хувьд ч гэдэг чинь аа би болохоор яг над дээр бахархдаг зүйл гэх юм бол амар халамжтай. Одоо л миний нурууг амар сайнэлж өгдөг. Амар сайн массаж хийж өгдөг. Тэгэл одоо ингэ л баян ер нь бүх юм дээр санаа тавьдаг. Би тэгэл ер нь хоол хийх мэйхүү бас хоо штэ. Бараг хоёр боёр одоо тэгэхэд ингэ л зүгүр зүгүр хайраа зүгүр бити ямар амар гэл. Тэгэл ер нь янз бүрийн чинь нөгөө жижиг сайжиг юмас амар их тэр халамж нь мэдрэгддэг. Тэгээ дээрэс нь амар дэмждэг. Зүгээр л ягийн хани хичээлдээ ингээл суугаад ирсэн багч. Миний ресторан мундаг байна. Ягтайстаа ингэж амсууд ресторан мундаг байна. Тэгээд амар баярлдаг. Би угаасаа нэг урмаар амар их тэжээгддэг юм байна. Ингээд тэрэнд нь амар их баярлдаг. Адас нөгөө нэг баярлж авдаг гэдэг. За баярлж авдаг одоо нөгөө юу гэдэг юм. Хоёр том үйл явдал. Нэг нь болохоор яг Америкт байгаад хүний нутгцэн яг хүний л нутг гэдэг юм байлаа ингээс. Тэр чинь хамгийн түрүүнд нөгөө өвтгөр аюу хэцүү гэдэг юм байл шүү дээ. Тэгэл тэр чинь гараад ийм авья ийм авчлахгүй нөгөө жороор алхдаг юм. Тэгэл гэрс ингээд хоол хийгээд өхөн баг. Өөрөө л хоол хийх сонголт байхгүй. Тэгэл ингээд яг сэтгэл санаагаар амар унсан байхгүй. Миний л хажид ханд гэсэн. Тэгэл өдөр шөнөгөө уцаа байвал өдөр шөнөгөө ингээд физиж. Тэгэл амар сэтгэл зүгээр одоо ингээд дэмжээл тэгэл тэнцээ хүмүүстэй янз бүрийн асуудал үүсгэхэд ингээл зүгээрээ миний яар ингээл яг тэр хоол авах хугацаанд миний ганц хань болчихсон хүн тэр амар баярлагдав. Тэгээд ослын дараа тэр мөчүүд бол нэрэ хүний утгын шингэнтэй зурлаад явж байгаа хгүй тийм олоо алдахгүй. Тэгэхэд миний яар бол ингээд бүр амар хэцүү үед ингээл амар гой толсон. Одоо тэр амар Ёо за. Юу ахгүй. Одоо би чинь нөгөө нэг удамжинд явахаар бас амар хэцүү. Гинт ингээл одоо нөгөө одоо пасс хөрөх үе байдаг ахгүй. Хүн чинь ингээл хөрш. Тэгэхэд би чинь төвчж чадахгүй ахгүй юу? Яг хадхан бол тахалтаа гэж найзаа. Тэгээд одоо сайдэр. Тэгээд ингээд
төвчөж чадахгүй тэр үед чинь битэр чинь гэлтэй гудамжинд ингээ би одоо ингээ төвчөж чадахгүй гаргаж ирсэн надад байдаг аахгүй юу. Тэгэл тэр үед ингээл гаргасан зам маань тэр юу сэжиглэх манай хүн сэжиглэх юм ерөөсөө байхгүй. Тэгэл зүгээр шүү дээ зүгээр зүгээр яасан яа яасан яачгүй шүү дээ миний ярихгүй юм. Бигэд хин спас өнөрчөл гоё өнөртэй дээ. Миний гоё өнөртэй зүгээр байна гэл. Тэгэл би ингээл өөрийгөө яг тухайн үед чинь ёо би өмнө ийм охин байгаагүй. Тэгэхэд одоо ингэж л гэж хэлтэл миний хайр намайг ингэдэг. Зүгээр шүү дээ миний хайр сты амар гоё болсон. Тэгсэн ингэсэн гэл. Тэгээд тэр нь амар гоё л. Ямар гоё юм бэ за. Энэ чил жигхэн би бол тойроос жигхэн хайр гэж ямар байдгийг л одоо харж байна, мэдэрч байна. Үзэж байгаа хосууд маань бас мэдэж байгаах гэж бодож байна. Тэгээд бас яг энэ удаагийн дугаарыг үзэж байгаа хосуудад би бас нэг зүйлийг хэлмээр байна. Өнөөдөр яг манай өнөөдөр орж байгаа хоёр хос шиг ийм сайхан үлгэр дуурайл үзүүлсэн шиг би бин рүүгээ харж байгаа хайртай баярлж явдаг зүйлийг яг өнөөдрөө харж байгаа. Хайртай талархаж явдаг зүйлийг яг өнөөдөр хэлээрэ. Хэрвээ өнөөдөр амжихгүй за маргааш хэлээрэ. Тэгээ хосууд маань тийм болол та бүхэн нэг сайхан бас нэг сайхан мэдрэмжийг авъя шүү гэж хэлмээр байна. Тэгээ манай яг орс хос шиг юм сайхан үлгэр дуурайл болсон тийм. Би тэгсэн байж шүү дээ. Тийм үү. Тэгээ манай учир бүр асгарт л ойлцсан байж шүү. Зэ. Би өстой бахархчлаа нэрээ. Манай хосын тэр одоо батхаар ингэдэх байхгүй нэг хүмүүс ингээл янз бүрийн түүх сонсохоор би өөдөөс нинээж байна та осол тэгж гурван эргээд мэрэгэд гэл энийгэл явдаг байхгүй дөнгөд өөдөөс амар сонсоор байлаа чи тэг яагаад энийгэд яриад одоо би бол ингэж боддог болчих би амар би ослын дараа би нэрээ шал өөр хүн болцоо яг ингээд хой хүндээ тэгээс одоо нөгөө майндсет дээр шал өөр болцоо тэгээ ингээд одоо батхаар ата яг ад жаргал гэдэг бол ингээд яг зовлонг ингээд даваад гарсны дараах тэр жижигхэн ч гэсэн хамаагүй тэр мэдрэмж яг алдс жаргал юм билээ л гэж бодсон. Тэгэл одоо ингээд бодход тэр мөчүүдэд бодход тэнцэнэ ихснээ заваад өвдчихсэн гэсэн тэгээ би өнөөдөр өвдөлтөө санахгүй байхгүй юу. Би өнөөдөр зэрэг яаж тэр хипптер хамт тулаад яаж миний хажууд яаж хамт хэснэг л санаж байгаа байхгүй. Тэгэл тэр нь өнөөдөр ингээд зовлонг даваад одоо нэг туулцгаар тэр нь одоо аргал халаад үлдчихсэн юм байна л гэж одоо амар утсан. Тэгэл яг тэр үед чи би нөө Америкаас ирсэн байсан болохоор нөө хагалгаанд гинт хагалгаа болол нөө цуглуулсан байсан бүх мөнгөө юу наад мөнгө чи надад хэрэггүй шууд бүх юм наад миний эмчилгээнд зарцуул гэл тэнгүүд тэр үед ям материаллык юм эсвэл мөнгө ямар ч хэрэггүй юм зүгээр л тэг яг энэ яг тэр үед ингээд миний ойр тойрны хүмүүс надад санаа зовж байгаа аав ээж нар л та хамгийн чухал үед юм байд заамаар их ботсон. Амьдрал айгүй сони юм байл л дээ. Юу гэдээ би ч одоо Санса бүжгийн багш 12 оноос хойш хийж байгаа. Маш олон хамт олонтой байна те. Тэгэл яг юу гэдээ тайзнар бүжгдэл үйл ажиллагаа зохион байгуулалт явж байх үед ингээд зөндөө одоо хүмүүс 100 дугаараа те магадгүй гумба чи бол гээл те. Яг гоо миний хувьд бол энэ ингээд айгүй олон хүн харагдаа. Гэтэ ингээд өөр олонны танд хүмүүс зөндөө байгаа те. Тэгж явжгаад яг ийм нөхцөл байдал үүсгэхэд хин хажууд байна гэдэг амар чухал юм билээ. Амар харагддаг ус. Бурхан минь яг тэрэн дээр бүр ингээд энэ амьдралын амар сонин дүр зураг, амар сонин тийм зүйлс надад санагдсан байхгүй юу? Яагаад вэ гэхээр яг тэр үед оо гумбаагээ явж исэн хүмүүсээс за баг ирээгүй. Тэг гумба нинжэ тоорс та гой мой гэж исэн хүмүүс баг ирээгүй. Яг нь ирсэн л дээ мэдээж цоогт доогоо. Ямар хүмүүс хажууд байсан бэ гэхлээр бүр хамгийн ард байсан те. Хизээч баг бид хоёрт ирж мэддэггүй. Тэгсэн мөртлөө бид хоёрыг гээд ингээд санаа тавиа явж идэг хүмүүс байдаг байгаа байхгүй юу? Хүний амьд ийм сонио. Тэгээд хизээч ирнэ гэж бодоагүй хүмүүс ингээд бүр имээгээрээ хоол моол хийлгээд ирсэн тийм тохиолдол зөндөө гарч. Тэгээд энэ хүний амьдрал өөр юугаар ч ингэж орлуулж болшгүй нэг тийм маш том сургамж болсон гэж бол бас одоо хүнийг таних те ертөнцийг үзэх одоо нийгмийг харах хүний амьдрал ийм байд юм хүний амьдрал ийм байд юм байна гэдэг зүйлийг бас мэдсэн л те юу хамгийн чухал вэ гэдгийг те тэгээ хамгийн гол юм нь юу амьдралд хамгийн чухал вэ гэдэг юмыг бас мэдрүүлж өгсөн байна те хүн гэдэг найс нөхөд гэдэг ямар усууд байдгийг
хинэн хинбэ гэдгийг бас таниулж өгсөн юм байна тий. Яаж л уцаар ярьцдаг ах хэрэгтэй мөлий. Яаж л санаа тавиа тий. Тэгэл яг энэ одоо юу дугаарыг үзэж байгаа хүмүүстэй гэж хандаж хэлэхэд найз нөхөд чинь ээж аав чинь хамаатан садан чинь тий хинч байсан таны таньдаг хүн байгаа бол та үнээр тэр хүн санаа тавьдгал бол магадгүй бид нар ээж аваагаа залгахч байгаа зал дараа яриг болд нь шүү дээ тий. Яг залгыг гэж бодсон тэр үедээ залгаарай. Хэрвээ таны найз зүгээр таньдаг нэг хүн чинь эмлэгт хэвчсэн байгаа бол та зүгээр нэг залгаад нэг яриарай. Яг тэр залгаж байгаа тэр нэг минут хүрэхгүй хугацаа хүнд ямар их сэтгэлийн дэм ямар их хүчийг өгдөг вэ гэдгийг хүн яг үндэ биеэрээ ингээд тулгаар л мэдэрдэг байдаг. Тэгээд одоо тэрийг зөвхөн ингээд өвдөж байгаа тэр хүн биш. Яг тэр хүний хажууд байгаа гэр орных нь тий одоо ээж аав руу нэмээ өөрөө яриараа яг хажууд байгаа хүмүүс рүү залгаараа тэр хүмүүс чинь дамжуулаад хэлдэм байлээ шүү. Яг тэр одоо тэр ярьж байгаа тэр хитгэн секундын тэр зүгээр яйсан чинь тэр хүн хитэн өдрийн тэр хүч энергиг өгдөө шүү гэдэг дахин дахин хэлмээр байна. Тэгээ би биндээ хүн үнэ хайрласаа тий хариун ихгүйгээр хүн үнэ зүгээр л хайрласаа гэж хэлсэн байна. Тэгээ баярлалаа. Айгүй хэмиг ойлгож авсан баха манай хосуу тий бит хоёр хүртэл ингээд өмнө харж байгаагүй ойлгоогүй юмнуудаас тоёрын ярианаас тоёрын түүхээс мэдэж авлаа. Өнөөдөр хүмүүс бид хүн туслал нэхээр заавал нэг ид материалаар туслах биш. Өнөөдөр зүгээр ганцхан инээмсэгчээр бид хүн ямар их энергийг зүгээр хүнд ингэ сайн уу гэж сайхан үг хэлснээр ямар их тэр эд материал өгснөөс илүүтэйгээр хүнд айгүй сэтгэлийн дэм өгдөг юм байна гэдгийг бас дахин ойлгуулж өгдлөө та хоёр маань тий. За. Энэ дээр би нөгөө нэг ослоос өмнө амар тийм нөгөө бүжиг дуртай тэгээд тиймч гой хувцсан, иймч гой хувцсан өмсөөр ингээл амар материалыг идэл дуртайсан байхгүй тэгэл гутал мутлын өнөө хоббитэй зөөв бүр баг скаф дөрөнг гуталтай. Би бүр Америкаас эрэхтэй чамдан дөрөнг гуталтайсан байхгүй. Тэгээд чи одооч өсгөх дээ болом өмсч чадахгүй болтой. Тэгтээ ингээд тэд нар яхаа байждаг. Тэнгүүтээ ингээд ослын дараа би ийм болцсон. Нөө минималист үзэлтэй болцсон. Бүр хамгийн тээ ингээд хамгийн бүр амьдралын хамгийн төгс хувилбар юм шиг санагдаад байгаа хөөе тий. Материал бол зүгээр л үуч тэгэхээр ингээл яг ингээл хажид байгаа хүнээ тэгэл одоо YouTube-д ингээд бүх юмдаа аваад одоо ном уншихдаа жишээлбэл заавал ингээл дэлгүүрээ судалдаж аваад гэртээ ингээл номч цуглуулах хэрэгтэй. Хүний намайг цэвэрхэн уншаал ингээл өгдөг юм уу тэгэл бүх юм одоо нэг материаллык зүйлээр үнэлэгддэг юм байна гэдгийг бас амар мэдрээд амьдралаа хүртэл шал өөр болгоцсон байгаа. Тэр минималист үзлээ чи хамгийн гол зарчим нь юу хамгийн чухал вэ гэдгийг л хүнд ойлгуулж өгсөн шиг санагдсан тий. За за ингэж нэвтрүүлгээ дуусгахгүй. Тий, нэвтрүүлэг дуусгахаас өмнө одоо төгсгөлийн нэг асуулт байна. За тэгээд үзэж байгаа маш олон хосууд байгаа. За би нэвтрүүлгийн төгсгөл болгонд хилдэг. Маш олон насны, олон төрлийн насны дээрээс нь ганц би хүмүүс хүртэл байгаа. Тэгэхээр эдгээр хүмүүс тандаа та хоёрын зүгээс өнөөдөр нэвтрүүлгээр дамжуулаад тэг мессеж болгоод хэлэх сайхан зөвлөгөөнүүд байна уу? Эсвэл одоо өөртөө хэлхийг хүсэжсэн үгнүүд байна уу? За чи юу? Миний хувьд бол би өөрөө яг social dance буюу нийтийн татим бүжгийг одоо Монголд бас хөгжүүлэх нэлээ одоо зөвлөлтлөөр зорж явдаг хүний хувьд гэж хэлэхэд ер нь хэлэх зүйл бол зөндөө их байдаг л да. Яагаад тэр ингээд маш олон хүмүүстэй олон залуучууд та ажиллаж байгаа учраас тэр залуучууд нь энэ юм байт юм байна тэр нь тийм байт юм байна гэдэг харах зүйлс айгүй харах тэр боломж надад айгүй олддог байхгүй зүгээр энгийн хүмүүсийг бодох юм бол тийм энэ иймхүү залуучууд ингэж байна тиймхүү залуучууд тэгээд байна юм байна тийм байна. Тэгэхээр би зүгээр залуучуудаа нэг л зүйлийг уриалж хэлмээр байгаа. Өнөөдрийн Монголын нийгэм ямар байна бла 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 мэдээж асуудал маш их байна. Гэхдээ зүгээр миний сүүлийн үед бодоод байгаа ганц зүйл зүгээр урддах зүйлээ тултал хий залуучуудаа яг уртхаал би. Одоо магадгүй би бас бодож байгаа. За би энэ улс төр би энэ нийгмийг өөрчлөхийн тулд би юу хийж чадах юм бэ гэд бодоод үзсэн байхгүй нэг өдөр тий. Тэгээд үзэхэд би одоо магадгүй би улс төрд гарч чадахгүй тий. Би одоо айл нэг намд ороод би тэнд орох одоо нэггүйр хамгийн наадах нь би одоо тэр төрлийн сургуулийн төгсөөгүй тий. Тэр зүйлийг би мэдгүй. Тийм учраас би тийшээ орох шаардлага надад байхгүй. Тэгэхээр би яах ёстой юм бэ? Тэгэхээр би зүгээр өөрийнхөө хийж байгаа зүйлийг тултал хийх юм бол ирээдүйн үр хойшт маань тэр зүйл магадгүй үлддэг тий. Тэгэхээр би залуучуудыг одоо юу ч хийжээс хамаагүй тухайн хийж байгаа зүйлдээ
100% сэтгэлээсээ тулт хийл гэж уриалмаар байгаа юм. Яруусо бүгдийн базаар харсан миний одоо ганц энэ аахгүй юу. Яг гоо тэгтээ бусад зүйлийг мэддэг нэг зүйлийг чаддаг бай гэдэг бол миний уриалга аахгүй юу. Одоо юмнуудыг мэддэг байх хэрэгтэй тий. Энэ яадын тэр яадын одоо улс төр яадын гэдэг юм уу тий. Одоо менежмент яадын одоо маркетинг яадын юу яадын мэдэн толгойн бэр мэдэх хэрэгтэй залгууд тийм мэдлэлтэй байх хэрэгтэй тий. YouTube сош юу яадын бүх төрлөөр хэлэх ухаан хайр дурлал. А тэр дундаасаа чи нэгийг гоцсан чаддаг бай. Супер бай. Тэдгээрээ бүр хамгийн супер нь бай. А чи тэр суперийгээ сурчих юм бол бусад зүйлсийг нь чи яаж хийх арга барилаа олоод авчнаа. Бүх залуусыг зүгээр урдаа байгаа өөрийнхөө урд байгаа тэр зүйлийг л яг барьж аваад тэр тулт л явчих. А тэрнийхээ эцэст хүрсэн цагт чи өөр юм харж эхлэн гэж өрэл. Би бас яг тэгж одоо зүтгэж яваа залуу. Тэгээд хизээ нэгэн цагт магадгүй үр дүн гарах тэр цаг мөчид арай өөр юм ярьдаг болох واخ. Одоо бол би яг иймийг л хүсээд иймийг л зөөр явж байгаа гэсэн үг. За баярлалаа. За одоо миний хувьд болохоор юу би бол ингээд цаг тутамд ингээд одоо бид нэр одоо ингээд нийгмээ дагаад одоо эсвэл хөгжлөө дагаад бас бид нар өөрсдөө дагаад хөгжиж явах хэрэгтэй юм шиг санагддаг. Одоо ингээд хүмүүс миний бодлоор бол манай үеийн залуучууд амар материалын юм дуртай болсон юм шиг санагдаад байгаа хгүй. Тэрнээс бас эргээд одоо мэдээгүй яг минималист л юу надад аюу санаанд тэгээд яагаад бохгүй. Би яагаад тэрэндээ амар ингээд дуртай болсон яг ингээд ийм л юм байндаа л гэж ингээд бодоол. Тэгэл ингээд нэг одоо юу гэдээ ингээд майндсеттэй ч юм уу нэг яаж хэлвэр юм тэр ингээд тодорхой тодорхой аюугаар өөрийгөө ингээд тэгээ дотроос ингээ хөгжүүлэх хэрэгтэй л юм шиг санагдаад байна. Тэгээ материалыг зүйлсхээс илүүтэйгээр зүгээр хувь хүний хөгжил тал руугаа илүүсэ анхаарасаар гэдэг юм. Тийм. Жишээлбэл одоо төрчин нөгөө зөв хооллохоос ч юм уу эхэлж байгаа хөө тээ. Эсвэл зүгээр ингээ дасгал хөдөлгөөн хийхээс ч юм уу. Яг юу жохол вэ гэдгийг олж байгаа юм. Тийм. Тэр дасгал хөдөлгөөн тэр эрүүл хаалж байгаа ч л бидний хувьд амар чухал юм баггүй. Амар том дэвшил. Хамгийн сүүлд хэлэхэд бас яг энэ одоо нэвтрүүлгийг болон өөр бусад зүйлсийг хийж байдаг та хоёрт бас маш их баярлсан талархлаа. Баярлал байнг үздэг баярлалаа. Одоо талуудынхаа өмнөөс хилмээр байна. Баярлалаа. Яг тэр энэ зүйл бид нар маш нэг айгүй мундаг хүний үгийг бас юу сонсоод тэр донд байсан байхгүй юу? Бид нар ингэ асуудлуудыг яриад байна гэдэг байхгүй юу? Асуудлуудыг ярихаа л болчих л доо тий. Өөр гэрэл гээтэй зүйлсийг ярил л да. А тэгэх юм бол тэр асуудлууд шийдэгдэнэ гэж би бас нэг зүгээр сонсчихсан байхгүй юу. Энэ айгүй зөв юм шиг санагдсан надаа. Бид нэр төгөө асуудлуудыг гаргаж ярингуут тэрийг хүмүүс асуудлууд нь хүлээж аваад асуудлуудад яриад байгаа байхгүй юу тий. А тэгэхээр яг өөр зүйлийг харах одоо амьдралын гэрэл гээтэй тэр бүх зүйлсийг харах боломжийг олгодог та хоёрт маш их баярлалаа. А одоо асуудлуудад эрэг зүйлийг түгээж явадаг тэгээд өөрсдийнхөө амьдралаар энийг үлгэр жишээ болж гэрчилж явадаг та хоёрт маш их баярлаа. Яаж царах хамгийн гол нь ирүүл байх юм. Баярлалаа. За баярлалаа. Хамгийн гол нь ирүүл байх юм бол бүх зүйл бид бүгдийн өмнө байгаа шүү дээ тийм ээ. Гол нь өөрөө хичээгэл хэрэгтэй. Тэгээд тоо маш их баярлалаа шүү. Дахин дахин хэлээ. Баярлалаа. Бас хүрсэнд баярлалаа. Баярлалаа. За ингээд нэвтрүүлгийнхаа төгсгөлд бас зөвхөн энийг одоо тийм тэр манай хосын маань хэлсэнчлэн зөвхөн энийг бит хоёр хийхгүй шүү. Тоо их төртл энэ бүх тий нийгмийг ингээд зөв зүйл рүү чиглүүлэх энэ үйлсэд нь бас оо бүжиг энэ урлаг гэдэг чинь ямар чухал юм бэ гэдгийг ойлгоод ингээд бас чиглүүлж агаад маш баярлалаа. Тэгээ хөшөө олон зүйлийг бас үлгэрлэж хөшөө ингээд нийтэд энэ сошиал гэдэг энэ ертөнцийн ямар гоё бидэнд тий нээлттэй байна. Энийг зөв зүйл рүү ашиглах юм болоод ямар их хүнд хүрч болдгийн байна гэдгийг бас мэдсэн. Тэгээд тийм учраас бид тээр энэ зүйлийг хийж байгаа. Тойл төртлийн болцоо байгаа. Энийг сонсож байгаа хосууд та нарт бүгдд нь байгаа. Тэгэхээр энэ рүү бас бүгдээр ханцуу шамлаад хамтдаа бас энэ зүйл рүү орцгоё. Аль болох нийгэм ирээд зүйлийг хийя гэдэг энийг уриад хэлмээр байна. Аа баярлаа. Өнөө таны төрөлгийг энэ төрөөд өндөрлөж байна. Тэгээд дараагийн хасын жаар хүртэл баяртай. За баяртай.